Da. Hello guys. Da tehet unotriman istren yavta. Ichoyan yo bi hartu tuchurtsa. Radio ma. Ay ay ay. Ne minya ki ne ge petso bi. Mina ata ye marun di ichtsam ochit guys. Be marun ter as bi netsa. Neko go tuchurtsa men 11 ter. Атай. Арпине утцгей. Ууу. Ийе бүгдээр эсэй. Заа мага. Халын халын дэ хийдэг ба. Эй, зэрэг үстгэ. Зэрэг үстгэх бүтэ. Хамт туусгээ. Тэгээд үлдээ эхний үндэр ашиг бүгд нэмэ. Нүгсэд нүгсэд. Үгүй. Ингээд. Бүтэн дэтэй гээд үстэх зэнт. Тоо. Ингээд. Хамгийн гол. Одоо харин нэг нууц арга зав та. Ийм юм хэрэг зайлгүй. Таныг яг одоо хүн алах гэдэг хэвтэл болоо. Тэр доогор ингээд ачаа. Шин машин, машин дээр хэлбэр гэдэг нь жоохон машин шиг хатуулдаг. Тэр цаг зүг битгий маань та. Нэг ингэж хатуулж агаад тэг юм болчих вэ? Тэгэд дөрөд дэд гээд доогор муутаад тэгэд Коордохта машин одоо цаа дууны тэгвэл таныг ингээд коордох даавар бодох хүмүүс мэдээд таныг алах боломжтой. За тэгээд машины дугуй цагаад байна. Тэгэж байгаарэ. Таныг тэд бүсэн гэж бодоорэ. Тэгэхэд юу би гэвэл аа. Яг тийм байгаад энэ зөвлөд энэ зүйл одоо төгслөө. За би таад хэрхэн машин дээр машин надаас бас ажиллах байж орой. Айхгүй ч жоохон хаал зөксөд. Баяр үдээ байгаа их юм. Одоо харин хаса. Айдын дүн дүн яваад байна. Батэ. За тэгээд зурагсаар ингээ яаж ч болно. Ямар ч зур бараасаа. Та би зурагсаа бочаа агаар бодгоо. Яа, тэр уултаа болохгүй. За, энийг ойлголт дөө. А, тэний бодгоо. А би ч хатаа үүсгэнгээ тэлхийгээд. За, тэгээд зөв дөөгнөгдөж, дөөгнөгдөж бичих тай. Аа, хүмүүс яаж байгаа вэ? Хатаа жоохон зайгаар дээ. Тэгвэл Ой, сүргүтэй. Да, бүгд та. И машин өндөр үүсгэ. Хамт нь бэрийн дэ бачуутэ. Тооны хүнэл доог уутал болш. Яг нэг харин нэг. Одоо бич ба. Харин нэг жоохон доог. Одоо өөртөө жаар гарсан. Рокс ийм юм доог үүсгэ. Доог бодож байгаа. Харин аки байвал яг ингэ доогоноо ихгүй дөрөв. Одоо дройхтэй ака үлдээдээ. Яг тийм ээ. За. Харт бүр болээ. За тань мэдхгүй 5 зүйл байж магадгүй. Тэгээ 5 зүйл байна. Хит хитэн зүйл байж магадгүй. Тэрийг тавьчихсан би одоо. За. Та. Одоо Ялангуяа та зөө бичэж магадгүй. Тэр аяга арчаад байгаа юм уу? Та над дээр өрсөлдөх юм бол үхэл гэж мэдээр. Си дөө поро нэга гэдэг үгтэй таар бол дүүс дүндээр ч гэсэн. Нөгөө том би яг ийм бодсоо. Ингээс бодчихын. Хэндүү яг одоо. Ингээд бодоод алтчих. Яг жоохон толгоогоо багцан гаргаад бодчихсон. За харж байгаа нэг яг ингэж байгаа зү ингээд чи ингээд оноотой байгаа 43 оны хүн байх тийм үү ингэж үсгэж байгаа ингээд бодоод
удаад багтдаггүй. Ойлгох юм бинара. Э? Э? За. Одоо Арина дээр танд мэддэг хідэн зүйл байгаа. А. Бачи хүнийхэн. Гэ Аринад хоёр зүйл байгаа зөө. Эхний Part 3 гэ 5 зүйл. Та энийг мэддэг бол яг одоо ингэж асаагаад руугаа ярьж байгаа. Ингэж байгаа. Окей. Би буруугаар зэрэгш. За, читинг сэнслэд дуусцгаа. За, очсоо. За, тэнгүүд лээ та. Одоо би жоохон яриа. Ингээд очсоодык. Энийг ингэж гаргасаа. Ойхын багсгаж бол болдгийг би сайн мэдэхгүй. Би хаа. Одоо би даасаа дэвтлээ. За, ингэж бууж орно. Ни дуусэллээ. Тэсэнтэй. Орон дээр бас гоё дээр хэрэг. Гадаа царай дондоруу. За ийм л энэ за. Арина дээр дараа уулцгаая. За эхлэлтэй хордлоо за эфор аваад. За яа гэж байна? За санийхын контракт би нэг жоо хийх. За Аринаг таны мэдхгүй зүйл авих би. Эхнийх нь ингэж хүн алдчих бол алд удаг байгаа. Very nice. За ингэж Аа тоо. Энд манай тулаад ирээд би жоохон. За. Оо, батар. Яй. За, нэг л өө. За, би тайд яг тайлбарлаад өгчих. Зурж өгөхгүй. Юуцээ илээ тэр дээр гараад ийм юмтай гарна заяа. Энэ хоёрыг аль нэг нь тийм гарч алдаг. Энэ хоёр ингэж алж алдаг. Ийм байна. Энд тод чадхгүй яа яагаад болов. Юу ч үсэж чадтаа илээ бүх шалтаа бодоо. Ийм л юм. Ийм үү. Гэт тавтахгүй бодоо. Ачч болдог. За таны энэ хатгийг байж магадгүй. Юу тийм грач юм уу? Байж дээ. Арин дээр 3 парттай 3 гэж байгаа юм. Одоо 500 гарч. Нэг амтлах хүн. Нэг нь ийш төлөхөд орж ордог баас. Яа таараа. Ой. Ингээд таарч ордог. Тэвэн би сайн л мэдлээ. За за YouTube галхав. Тэгээд болчихгүй. За тэгээд Guys болчлоо. Гэт таны мэдхгүй 6 зүйл байла. PUBG Mobile. За та яг одоо PUBG Mobile мэддэг бол яг одоо миний энэ ID-га шууд comment дээр comment хийнэ. Шууд chat дээр. За яг хадаагаар харж байгаа. Та я фигаа документ та 5665 20 4646 гэсэн ID-гаар явуулах юм бол Cider Prone гэж гарч ирээд би байх бол тэгэд манай каланы дэмжих манай каланд орвол байв PUBG Mobile та яг одоо Teddy гэд Teddy-ийн том E-үсгийн жижигэ Teddy-ийн тамаар тэгэд Wi-Fi-ийн жижигээ тэгээд би үсгийн томоор boy гэд I-ийн жижигээ хэвчээд Teddy boy гэж орж ирээрээ. Би яг одоогоор хамгийн үнэт байдаг call leader elite дахиад elite тэгээд дахиад нэг elite байгаа. Тэрийг санахгүй гаргацсан тэрийг би өнөөр оруулах нь гэж бодож байгаа. Амжихгүй л байгаа даа. Тэр юм уу ажихгүй. Тэрхүү төлхөө. За тэгээд leader гэд би байна. Яг одоогоор За миний нэг кал ийм байна. Ийм нэг аккаунт бол танилцуулна. Аа. Манай бид нэр гүцэхгүй. Season Тэнгэрийн дээр нэг API канал үүсгэдэг дүр. За за. Них нэг ийм хөл байлаа. За за. Тэгээд бүгдээрээ лайк дараад subscribe дараарэ. Тэгээд би Minecraft-ийн цуврал илүүлсэн. That's Minecraft man.
утгагдсан санаандгүй. Тэгээд би шинэ Minecraft зөв 1.17 за бай subscribe бо лайк коммент бичээрэй. Та намайг миний царайг харахын тулд та хэд намайг дэмжиж бас subscribe дарж лайк коммент дараад би тэгээд лайк ачинд л игээд авах гой 3 өдөр юм л хийсэн л дээ. Тэгээд таид намайг дэмждэггүй. 6 өнөлт ав тавдаг. За тэгээд өнөөдөр стрим юм байлаа. За за. Тэгээд би одоо Minecraft-ийн тань гой мэлчин за. Тэгээд тэмцлэгээ хэдэн цагийн дараа ч юм уу хэдэн мэлчин дараа оруулна. За тэгээд та бүхэндээ амжилт хүсье. PUBG-н дээр тэгээд AS Master орохыг хүсье. Юрой. Тэгээд PUBG Mobile тоглодог хүмүүсийн үздэг заавал зүйл шүү. За за. Bye.